Sorry, Кайха. Hey yo, what's good? What's good? Одоо өглөөний 10 цаг болж байна. Түрүүн саруулын баахан сэгсэж сэгсэрч жагаад маа одоо энэ шууд сэгсрэхгүй суглаарай гэж хэлээд гарсан юм аа. Тэгээд одоо шууд сэгсрэхгүй сугалцгаая. За энэ юу нэ? Шинэ жил хүртэл өдөр бүр нэг inspirational quote бичиж ав гинэ. За за за. Тэжгүй challenge өгч чинь. Хүмүүс тэгээд надаас зөндөө яагаад чи YouTube бичлэг хийх болсон бэ гэж зөндөө асууж байгаа л та. YouTube үзэж эхлэнээс хойш л YouTube бичлэг хиймээр санагддаг болсон. Тэгээд хүмүүс гэртээ хараад намайг үзээд тэ амар л урт өдөр туулаад амар стресстэй гэртээ хараад миний бичлэг үзээд стресснээсээ жоохон relieved болдог бол болоод байгаа. Тэгээд ер нь тийм зорилгоор хүмүүст entertainment өгөх гэж ер нь бичлэг хийж байгаа маа. Тийм зорилготойгоор YouTuber болсон юм шүү. А бас нэг юм нэмэхэд бас би өөрийнхөө амьдралаа ингээд бичлэг хийгээд, document хийгээд тэр нь хөгшин болчоод энэ бичлэгнүүдийг дараа нь үзэхдээ маш гоё юм шиг санагдаад гоё бичнэ. Do what you love, not what you know. Миний эртний бичлэн дээр хэлсэн шиг дуртай юм хий, мэддэг юм биш. Day one inspirational quote check, my challenge checked. Тэгээд хүмүүсээ доор challenge comment бичих юм мартаа. Би яг одоо яагаад ийм сонин ямар ч энержигүй байгаа вэ гэхлээр шүнжэнгөө унтаагүй явж байна л да. Flashback. За bro, манайха пүүзийг харал та. Матч пүүз юм уу? Ямар гоё Kyrie өө, андаа. Наа чи одоо хөл хөл хөл. Хөл хөл. Шивэртлээ андаа мөөг зэртэй. Зүгээр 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 андаа нөгөө ацтаа мэт тэр тий, астонор дотор нь угаач тий. тэр өөр ацтаад гээд Чи манайха пүүзийг бичгтээ хамаагүй ацтоод нь бацтоод намд гэж яасан бэ? End of flashback. Тэгээ бусад challenge нууд нь яг үнэлэхэд хэцүү challenge нууд гарч ирээгүй байна. Жохон айц хүйцтэй байна. Тэгээ амьдрал жохон хэцүү байна. Нүүрэн дээр батг гараад. Яг одоо унтмаар байна. Өчигдөр найз хүнтэй surprise барьсан. Амьдрал үнэхээр амттай байна. За тэгэл challenge бэлгэлжлээ. Good vibes only Mr. Mega Volta. За let's go. Шинэ жил гарлаа. Эй эй эй. За над баяр хүрээ өгшөө. Challenge ажилтаа бэлсээр шинэ оноо гаргасан шүү. Эй, одоо би дахиад 20-наас ирлээ. Let's go. I fucking hate you, man. Одоо 12 болсон юм чинь шууд би суглаа шууд сугалнаа. Шууд маргааш нь болсон юм чинь шууд оройн шүнд нь өмнөх өдрийнхэн шүн суглаагаа суглаа тэг өглөө нь суглаагаа мэдс ирэх юм бол зүгээр юм шиг санагдаа тий. Бас ухаантай санаа гаргана санаа гаргана. Энэ cheating биш. 3:28 a.m. За. Яа, яг ингэ санаа гаргасны дараа ийм challenge ирэх гэж те бас. Шинэ жил хүртэл өглөө бүр 6 цагаас бос гинэ. Okay. Challenge accepted. Хинч үгсэн хамаагүй. Challenge accepted. Let's go. Маргааш өглөө 6-аас уулзцгаая. 6 цаг 2 минут. Ямар ч зүнс ирсэн. 6:27. Энэ Москва нар мандаач. Харахгүй ивэрэ. Яг эхний бичлэг тамтан юмсан нэг дуугаа олдохгүй юм. Би ерөөс ярьж чадахгүй. Амаа унтах бэлтгэлийг хийхгүй. Шууд бичлэг хийдэг л. Тийм ээ. Тэгээд өглөөний мэнд өчигдөр challenge аа биелүүлсэн байгаа. Амар богинохон бичлэг гэсэн бэлтлээ YouTube дээр пост гэхлээр жоохон болох санагдаад тэгэхээр би шууд майн challenge та. Тэр нэг subscribe button-а дарах мартваа. Smash that subscribe button, like and share, bitches. 6 цаг шүү. 3 цаг сэрэн байлаа. Хичээлээ хийжлээ. Баахан хувцснуудаа угаачлаа. Би ч угаагүй л та угаалга юм шиг байсан. 6 босдгүй би миний нойр амар хурж ин. Тийм болохоор жоохон унтаад. Таны 11 12 хүртэл унтчихсан. Яаж чад өрөөний хоёр хөх зудаад байгаа л тэр. Үлээ. Өглөө хичээлтэй идэгсэн бол одоо хичээлдээ сууж байгаа юм. Та ч өдөр дандаа хичээлтэй идэх л. Хэцүү байна уу? Тэр өнөөдөр юу их юм мэдэхгүй байна уу? Та нар юу хийж үзэл. Хамаг авьяас тусаад хамаг тарих марих ажиллагаа байлаа шүү. Ирээд үтсэн догийн төлөө өнөөдөр ямар ч хамаагүй бичлэг хийдөө. Том бололт өөрөө үзээд cringe-лнэ. Юу 11 12 цаашаа тасарсан байдаг юм. Тэр нь нойртой их зодтолтой шүү дээ, алдсан аа. Энэ ихвчлэн дээл төмдөө. Тэгээд хэд гэж хас чи 3 гэж хас ирлээ. Хичээл рүүгээ явж гин. Энэ хүүхд Москвад нааж гарч байхыг харна гинэ. Орой хичээлтэй хийж. Орой ч гэж дөрөвс хичээлтэй хийж. Чи харчаарай. Чи одоо миний блогер орно заа. За оруулах. Би чи Instagram-ыг шалж гарган заа. Хөрх болж байгаа. Гараад бас харсан. Өөр охтод аваад байгаа чинь. Хамаагүй чи орцсон гэсэн өөрөө блог дээрсэн. Үгүй үгүй. Гинэ шатнаас чөлөөлөгдөх өдөр ойрцоор баярлсаар. Сайн хичээлсээ тарчаад хүнс авчиад явж гин гэрлүүгээ. Вау! Юу вэ энэ ч одоо? Ваа, тэгж амьсгалах юм чи. Их бахархмаар зүйл болчих чинь. За боорцог зарна, боорцог зарна, боорцог зарна. Йоо, мяа, үгүй өстэй наа. Үгүй өстэй наа. Мяа. Аа, хожчихжээ. Дэвжээ мэвжээ ярьдаг шүү. Аа? Ой, ой, даалч юм уу? Аа, зам зам би гарч ирсэн. За. За, харцаа харцаа би чээж. Оо! Ийж зогсох юм уу? Би хаа зогсох юм? Аа чамаа дээ. Йоо, чи бүлдэж. Юу болж? Зүгээр маах хожино. Маах хожид. Шүл яач вэ хайртай? Яачлаа? Зөндөө хүлээсээр байгаа. Боол хөрхөж чаас төвчэндээ бэлтээд хурж ирсэн чинь нөгөө нэг шүлэн болцсон байсараа. Будаа нусын нурч тийм ээ. Будаа бас ус уудгийг мэдсэнгүй мэдсэнгүй. За яг хөө боорцгүй юм чи те, зүгээр үстэй. Амттай боорцгүй юм чи. Зүгээр дээ зөвхөн. Уул нь биш үлээсэн. За, өнөөдрийн inspirational quote бол "The best preparation for the" За, өнөөдрийн inspirational За, өнөөдрийн inspirational quote бол "The best preparation for tomorrow is doing your best today." Let's go. Өдөр бол өдөр бүр би яагаад каш яриад. Өдөр бүр өдөр бүр. Sorry, кайха. Өдөр бүр grind хийж. Өдөр бүр grind хийж байна. Let's go. Доор comment эн дээр challenge уудаа бичихээ мартаа. 3хан challenge үлдсэн байгаа шүү. Биш ээ. 4хэн challenge үлдсэн байгаа шүү. Тийм болохоор хүчтэйхэн challenge бичээрэй. Би биелүүлж байгаа, та бүхэн харж байна. Би бүх баталгааг нь одоо YouTube дээр хийж байна. Тийм болохоор энэ жар руу орсон л бол би биелүүлнэ. Гинэ. За, шино гарсан бүлгөө. Одоо арда гоё green screen тэй одоо өөр газар би байна. За, өөр газар би өөр газар шинэ жилээ тэмдэглэж байна. Yes! Дахиад 20-наас өрөв штэ. Сая green screen ажиллана гэж бодоод амар саруулаг ардаа зогсоод нэг болчихсон чи ажилтгүй нэс. За, тэр жоохон green screen тэй болъё доо. Тэхийн тулд мөнгө хэрэгтэй. Мааха хандвийн тас энэ жоох шүү. Аа, за, энэ хандвийн тас нь мөнгө шижүүлээрэ. Баярлаа. За, тэгээд би 2 өдөр challenge биелсэн бичлэгээ одоо ингээд нэг видеонд хийчлээ. Good vibes only. Mr. Mangavol out. Panda, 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 panda. I got broads in Atlanta. Just took the lean in the family. Credit cards and the scammers.